Hi guys, Jihan. За өнөөдрийн бичлэгээр би та бүхэн миний мэрэгдэх сонголтын талаар хуваалцаж утсан. За би болохоор SKKU Culture and Technology гэдэг мэрэгжлээр сурч байгаа. Тэр нь бол мэрэгжил сонголт гэдэг чинь одоо хүний амьдралын бүр үнэхээр чухал шийдвэр нэг штэ. Тэг өнөөдрийн бичлэгээр би та бүхэнд одоо би хэрхэн мэрэгжлээ сонгосон тий. Тэг үүний процессын та бүхэнтэй хуваалцаж утсан. За тэг ямарч сэтгэлцээ. За эхлээд бүр миний 10 жил үр буцгарч талцсан аахгүй. За эхлээд би болохоор дунд ангиас 10 дахь анги хүртэл архитектор болох гэж дүүс. Аа тэгээ манай хамаатны ихч архитектор аахгүй юу? Тэгээ би ихчс бүр маш их зүйл хавддаг байсан. Бүр маш их асуудаг байсан. Архитектор болохын тулд юу их хэвтэй ингээл нэтс бахаагаал ихчээс нь асуугаал тэгэл бүр ингээл өөрөө бас хичээлээ идэв байсан. Тэгвэл би яа болсон бэ? А би нэг өдөр кинд би ер нь ирээдүйд таа ажиллах юм бол гэж боддог байхгүй. Тэгээд тухайд болохоор би солонгост амьдэрч боддог байсан. Тэгээд хайж утсан чинь ер нь бол архитектор гэдэг мэрэгжил солонгост л жоохон ирээдүйгөө гэдгийг мэддэг байхгүй. Тэнгүүлээ би шүү болсон. А одоо бодоход би 100% passionate байгаагүй гэж боддог. Би бүр үнэхээр бүр архитектор л болно. Яа, архитектор л болно гэж боддог байсан бол тийм юм мэдсэн ч юм бол архитектор л болох байсан шүү дээ. Тэгээ би тийг болохгүй. Тэгээ би 100% тийм ихтэй байв гэсэн үг. Тэгээ дуртай байв гэсэн үг аахгүй. За тэгээл архитектор болонгоо би жоохон lost болчихсон байхгүй. 3 4 жил ингэдэг архитектор болох гэж боддог байсан гинт ингээд байхгүй болчих орчоо. Яхаа мэддэг байх. Яхаа мдээгүй байхгүй. Тэгэл ингээд найзуудаас асуудаг байхгүй. Та нар юу болох вэ? Та нар мэрэгчлээ сонгосноо гэж асуумж бүгдээрээ. Юу бол ихэнх нь бизнес дээр л явагддаг байсан. Тэгэл ингээд за хүмүүс бизнес дээр явж байгаа юм би ч гэсэн бизнес дээр автыг гэж боддог байхгүй. Тэгээд судалж үзлээ. Ба статистик, файнанс, маркетинг гэмтчлээ. Маш олон салбар байт юм байна. А би юу болох вэ? Тэгэл ингээд тааж утсан чинь маркетинг л амар сонирхолтой санагдаад. Тэгэл я маркетинг одоо тэр салбарт ажилладаг хүнээс нь асуугаал тэгэл хайж үзэл тэгэл за би ер нь шийдчихлээ маркетингэр л явна. Тэгтээ яг миний нэг хэсэг нь тэгэл таалагдахгүй. Яг тийм хүмүүсийг дагаад явсан юм шиг санагдаад тэгэл бизнесэр л явна гэж байгаа ч гэсэн нэг талаараа нэг тийм мэдрэмж надад төрдөг байсан баггүй. Тэгэл ингээд явж байсан чинь гинт 12 дугаар гэдэг би гоо сайхан юм биш зовсон юм чи болно гэдэг аахгүй юу. Тэг ингээд сулч утсан чи за хим биологи дээр сайн багстай байна. Окей. Хичээл. Тэгэл өөрийнхөө урдаа хичээлээ сайхан болгох гэж үтэн. Тэгэл ингээд бас судалж утсан чи эмч болохын тулд маш олон жилээ хичээл тэг хөдөлмөр шаарддаг гэдэг нь мэдэнгүүтлээ болчтой аахгүй юу. Одоо тийм дагартай юм чи тэгэл resident гэх мэтчлээ маш олон тийм процесс давж ижил яг ивч олон гэдгээр мэдэнгүүд би болохоор болчтой байхгүй. Тэгээ би бол үнэхээр ивч олох гэж байгаа хүмүүсийг бүр үнэхээр их хүндэлдэг гэдэг нь хэлмээр байна. Тэгэл би ингээд 12 удаа төгсчтэй. Тэгэл төгсцөө сонгоогүй, сонгож чадаагүй. Тэгэл найзууд мэрэгчлээ сонгоцсон. Их сургуультаа орвол би тэгээ завсарч ил авдаг байхгүй. Тэгээ Америк руу явсан гэдэг одоо gap year авсан. Тэгээ тухайн үед би болохоор business, social science, design энэ гурвын нэг нь л сонгох байх гэж боддог байсан. Тэгэл ингээл тэгээ энэ гурвын ингээд тэгэл яг баттай сонгоогүй. Бас ингээл явсараагаад яг солонгос руу нэг сар амралтаар явхаар болтой байхгүй юу? Тэгээ тэр үед яг мэрэгжил сонголтын тэр мэрэгжил зөвлөх багштай уулздаг. Тэгээ уулцаа нэг цаг гаруй яра тэр ах надад digital contents гэдэг мэрэгжил сал болгох байхгүй. Тэг яг тэр их сонссон ч би яг нэг бодог юм бол гэж боддог байхгүй юу? Бүр сонссон ч бүр ингэ гэрэл тасцсан юм шиг. Бүр зург ямартан цоглол ийл миний хэн бай гэж боддог байхгүй би. Тэгэл гэрийнхэн дас хэлээл тэгээл бас гэрийнхэн бас айгүй их дэмжээл тэгэл бас судалж утсан ч айгүй ирээдүйтэй гэдэг бас мэдээ. За би бол digital content-аар явна. Гэж одоо яг шийдтэх байхгүй. Тэгээ би одоо үүн дээр нэг юм нэмж хэлмээр санагцсан. Одоо ингээд зарим эцэг эхчүүд одоо өөрийнхөө хүсэл мөрөөдлөө биелүүлж чадаагүй болохоор хүүхдэр биелүүлэх гэдэг. За одоо жишээлбэл би хуйлч болж чадаагүй болохоор хүүхдэр хуйлч болгоно. Би имж болж чадаагүй болохоор
Миний хүүхд эмч болох хэрэгтэй. Зөвлөгөө шахах хоёртой шал өөр штэ. Маш олон хүнээс зөвлөгөө авч болно. Би ч гэсэн маш олон хүнээс зөвлөгөө авсан. Гэтэ эцээс шийдвэр бол өөрөө л гарах хэрэгтэй. Ер нь бол мэрэгжил сонголтын дээр өөрийгөө л сонсоорой гэж хэлмээр байна. Тэгээ би болохоор одоо өөрийнхөө culture and technology гэдэг мэрэгжлэлээр бүр 100% сэтгэл хангалуун байгаа. Бүр өөрөө үнэхээр их дуртай байгаа. Тэгээд ер нь бол бүр тодорхой зорилготой байгаарэ гэж хэлмээр байна. Одоо жишээлбэл эмч болох гэж байгаа бол би ирээдүйд маш олон хүний амь аварна. Эсвэл би яг тэр эмчлэгт үнэхээр мундаг мэс засл эмч болно гэж мэдчихлээ. Тэгээд тодорхой зорилго гаргасан бол өөрийн төлөө сайн мэрэх хэрэгтэй. Тэгэх хэлмээр байна. Ер нь бол мэрэгчл сонголтын дээр зөв буруу гэсэн юм бол байхгүй шүү дээ. Тийм үсттэй. Тэгээд мэрэгчл сонголтын үеэр яг мэрэгчлийн үнээс яг тухайн салбарт ажилладаг хүнээс зөвлөгөө аваарэ гэж бас хэлмээр байна. Яг ингээд нэтээ сайж үзэх, тэг яг ингээд сонсох орч шал өөр шүү дээ. Тэгээд өөртөө ихтгэлтэй байгаараа гэж хэлмээр. Одоо юу гэсэн үг гэхээр би ингээд 10 жил ивэр их гонгтэй гэсэн тоххой юу? Бүр ингээд депресстэй тэр төгсөн ч гэсэн маа найзууд их сургалт орчод байгаа би ганцаар урч чадаагүй мэрэгчлээ сонгож чадаагүй. Гэтэ би гад юм дээр л амар ихтэлтэй дүүсэв. Юу яг хэр одоо өөрийнхөө урд байгаа ажиллаа. Өөрийнхөө урд байгаа хичээл нь бүр сайн хийгээд хариуцлагатай бүр чинь сэтгэлээсээ хийвэл миний хүссэн зүйл над дээр хүрч ирэн гэдэг л би мэддэг байсан. Тэгэл үүнийгээ бодоол хичээлээ хийгээл тэг аппликейшн явуулаад тэл авсараагаад эн төрсөн гэх юм уу? Бүр өөртөө итгэлтэй байхгүй бол хэн ч чамд итгэх юм бэ тийм үстэй. Өөртөө итгэж иглвэл хүмүүс ингэ чамд итгэж иглэнэ. Тэгээд бүх сайн зүйл хүрч ирнэ гэдгийг л бас ер нь бол хэлмээр байна. Та одоо мэрэгчлээ сонгож байгаа бүх хүмүүст амжилт хүсье. Тэгээд for bright futures бүр сайн сайхан зүйл таны хүлээж байгаа шүү гэдгийг бас хэлмээр байна. Тэгээд өнөөдрийн миний бичлэг үтсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд миний бичлэг та бүхэнд туслалцсан гэж найдаж байна. Тэгээд хэдүүлээ дараа дараагийн бичлэгт тулцгаая. Тэгээд тэр оруулаад баяр тань. Bye.